Эрхэм үндэд үзэгчтэй лайв телевизээс өглөө бүр хүрдэг өдөр тутмын сонингийн тойм эхэлж байна. За үндэсний шүтэн сонингоос эхэлж та бүхэн тоймлж хүргэе. За хотоо цэмцэлэгдэг алуун гоо гэсэн ийм нийтлэлийг сэтгүүлч мөнх тунгалаг бичсэн байна. За Монголын эмэгтэйчүүдийн холбооноос энэ жил анх удаа алуун гоо 2018 гэдэг одоо ёслолын ажиллагааг зохион байгуулсан. За энэхүү ёслолын ажиллагааны одоо нэгэн шагналыг Чингэлтэй дүүргийн түүхийн одоо ажилтан наран туяа хүртсэн. За өдгөө 57 настай 39 жил нийслэлийн автозамын цэвэрлэгийн арчилгааны одоо энэ албанд ажиллаж байгаа ийм одоо эмэгтэй энэхүү нэр одоо шагналыг хүртсэн байна. За тэгээд энэхүү хүний одоо амьдралыг сэтгүүлч мөнх тунгалаг сурвалжилсан. За нэг охинтой охин нь 3 одоо хүүхэдтэй одоо аавгүй миний хүүхдүүд аавгүй өсөж байна. Тэглээгээд одоо яа гэх вэ? Хаан ижилтэй болъё гэд наашаа гисэн хүнтэй амьдарч үтсэн боловч нэгж болоогүй гэд охин нь бол нэг тиймэрхүү юм ярьж байгаа. За тэгээд 3 зээтэйгээ охинтойгоо 7 буудалд юм түрээсийн хашаанд амьдардаг гэж ярьж байгаа. Тэгээд сард 40,000 төгрөг төлдөг. За шагналын одоо хувьд манжуур явах эрх өгсөн байгаа. За тэгээ охинтойгоо ингээд явнаа гэж бодож байгаа. Гэхдээ одоо 3 зээгээ одоо яах вэ? Хинт харуулах вэ гэдэг ийм асуудалтай байгаа гэсэн ийм зүйлийг сэтгүүлчд ярьсан байна. За ерөнхийдөө бол мал аж ахуй гэж явсан учраас ерөөсөө боловсрал яагаагүй эзэмшиж чадаагүй. Ингээ хамт олонтой одоо энэ түүхийн хамт олонтойгоо одоо ажиллаж байгаадаа маш их баярлдаг. За цалинтай айл хоосон хонохгүй гэж одоо боддог. За охин маань байна. Надад 3 зээ байна. Амьдралд өөр их юм хэрэггүй гэж боддгоо. Илэг бүтэн байх шиг жаргал байхгүй шүү дээ гэж ярьсан ийм одоо хүний тухай хотоо цэмцэлэгдэг алунгоо гэдэг иймэрхүү хөрөг нийтлэлд бичсэн байна. За үндэсний шүтэн сонингын тэргүү нүрт Монгол иргэд Япон улсын хуулийн дагуу ажиллана гэсэн юм товч мэдээлэл байна. За Японы парламентаар батлагдсан гадаадын иргэн хариатын багц хуулийн нэмэлт өөрчлөлтөөр 9 орноор ажиллах хүч авахар болсны нэг нь Монгол улс болсон байна. За эдгээр 9 оронтой ирэх оны 3 дугаар сар гэхэд тусгаалan гэрээ байгуулахаар болсон талаар Японы гадаад харилцааны яамнаас мэдээлжээ. За өчигдөр төрийн байгуулалтын байнгын хороогоор улсын хурлын даргыг огцруулах эсэх асуудлыг хилцсэн. За үүний эхэнд бол тус байнгын хорооны дарга Лүндэ Жанцсан 40 гишүүнээс одоо өргөн барьсан өргөдлийг одоо бичгийг уншиж танилцуулаад төрийн байгуулалтын байнгын хороогоор хэлэлцэх боломжгүй гэж буцаасан байгаа. За ерөнхийдөө та бүхэнд энэ юуг жоо дэлгэрэнгүй уншаад өгчий. Улсын хурлын даргыг хугацаанаас өмнө чөлөөлөх 2 төрлийн дэг байдаг. Нэгдүгээр улсын хурлын тухай хуулийн улсын хурлын даргын бүрэн эрхийн хугацаа түүний хугацаанаас өмнө чөлөөлөх огцруулах тухай зохицуулсан 10 дугаар зүйлийн 13, 17-д заасан дэг байгаа. Нөгөөх нь болохоор энэхүү дэгүүн дагуу төрийн байгуулалтын байнгын хороо улсын хурлын даргыг хугацаанаас өмнө чөлөөлөх, огцруулах, эсэх асуудлыг хуралдаанаараа хэлэлцэн холбогдох санал дүгнэлт гаргахын тулд улсын хурлын тухай хуулийн 12 заасан 5 үндслийн аль нэг нь хангагдсан байх ёстой. Үүнд нас барсан болон өөр ажил шилжих, бусад шалтгаанаар чөлөөлөгдөх хүсэлтэд өөрөө гаргасан хүн дээр өвчлсөний улмаас цаашид үүрэгт ажиллаа гүйцэтгэх боломжгүй болсон тухай эмнэлгийн дүгнэлт гарсан. За үндсэн хуулийн цэц улсын хурлын даргаыг огцруулах үндэслэлтэй гэсэн дүгнэлт гаргасныг улсын хурал хүлээн авсан. Гэмт хэрэг үйлдсэн болгон шүүхийн хүчин төгөлдөр шийдэх тогтоолоор батлагдсан гэсэн 5 одоо үндэслийн аль нэг нь үүссэн тохиолдолд төрийн байгуулалтын байнгын хороо хуралдах хууль зүйн нөхцөл үүснэ. Гэтэл энэ 5 үндэслийн аль нь ч бүрдээгүй учраас хэлэлцэх боломжгүй гэж үзэж байна гэсэн ийм байдлаар одоо энэ хэлэлцэх асуудлыг боломжгүй гэж үзсэн байна. За
байнгын хороо эхлэхээс өмнө улсын хурлын гишүүн Баасанхүү намайг одоо улсын хурлын дараагаар төр тавьчихаа би одоо улсын хурлын одоо дэгийг одоо сахиулаад өгөө гэсэн ийм одоо зүйл ярьж одоо гишүүдийн инээдийг хүргэсэн байгаа. За үндэсний шуудан сонингийн тэргүүн нүрт нөөтийн буцаан олголтыг өсгснөөр татварын бааз нэмэгдэнэ гэсэн мэдээллийг сэтгүүлч Дорж за Мегмар Дорж бах бэлтгэсэн байна. За ерөнхийдөө нөөттэй холбоотой хүмүүсийн одоо гомдлын 3 одоо сэтгэгдэл тутмын нэг нь одоогийн төлж байгаа татварын одоо 20% буцаан олголтыг нэмэгдүүлж 50-аас 100% хүргэхийг дэмжиж байгаагаа илэрхийлсэн байдгийн байна. За 2016 оноос хэрэгжиж эхэлсэн нөөтийн одоо шинжилсэн хуулийн дагуу иргэд баримтаа захим системд бүртгүүлэн сар бүр суглаанд азаа үзэх болсон. За харин он дуусмагт бүтэн жил нөөтийн хэлбэрээр төлсөн мөнгөнийхөө 20%-ийг буцаан авахар хуульчилж өгсөн. За судалгаанаас үзэхэд 2017 онд нэг хүн тутам 57 мянган төгрөгийн буцаан олголт авч байсан бол 2019 оны 1-р улиралд дунджаар 150 мянган төгрөгийн ногд хөрсөн тооцоо гараад байгаа юм байна. Тэгэхээр үндсэндээ бол нөөтийн одоо буцаан олголттой холбоотой энэ суглаатай холбоотой иргэдийн одоо итвэх нэлээд сэргсэн. За баримтуудаа нэлээд одоо сайн чамбаа бүртгүүлж байгаа гэсэн ийм одоо зүйл байгаа юм байна. За суглаанд зарцуулж байгаа суглаанд бол нэлээ их одоо олон сая төгрөгийг одоо зарцуулж байгаа. За энэ суглаанд зарцуулж байгаа мөнгөө буцаан олголтод нэмэх юм бол иргэддээ олгосон одоогийн одоо нөөтийн буцаан олголт нэмэгдэх одоо 50% хүрэх ийм одоо боломжтой байгаа талаар энэхүү нийтлэл бичжээ. За өргөчлөлдөр улсын хурлын гишүүн Аюур сайхан, Оюун Эрдэнэ, за Нямбатар, за Болд гишүүн, Бацандан гэсэн 5 гишүүн одоо улсын хурлын даргыг 48 цагийн дотор огцрох тийм шаардлагыг тавьсан. За ингээд пүрэв гарагийн 11 цаг Сүхбаатарын талбай дээр 50 жагсаал хийж одоо улсын хурлын даргыг огцруулах одоо энэ шаардлагыг тавина гэсэн ийм зүйлийг өчтөр төрийн ордонд хэвлэлийн байгуурал хийж мэдэгдсэн байгаа. За хэрв одоо улсын хурлын дарга огцрохгүй гэвэл 7 хоног бүрийн пүрэв гарагт жагснаа гэсэн ийм зүйл байгаа. Ярьсан. За өчигдөр нийгмийн бодлого боловсрол соёл шинжилх ухааны байнгын хороогоор агаарын бохирдлын асуудлыг ярьсан байгаа. За нийгмийн хамгаалал хөдөлмөрийн дээд сайд мөнгөн чимээг оролцсон. За эрүүл мэндийн дээд сайд Бямсүрэн бас оролцсон байгаа. За үндсэндээ өнгөрсөн сарын байдлаар давхарцсан тоогоор нийслэлийн 9 дүүргийн 72264 хүүхдийг одоо уушигны хатгалгааны эсрэг вакцины хамруулад байгаа юм байна. За үүнээс гадна агаарын бохирдол ихтэй өвлөрийн уйлдрал бага насны хүүхэд жирэмсэн болон хөхүүл эхчүүдийн дархлааг сайжруулах, томоогийн дэгдэлтээс өрсөлдөн сэргийлэх зорилгоор томоогийн эсрэг вакцинжуулалтад 117,215 хүнийг хамруулж хамралт нь 94% таа байгаа гэсэн ийм мэдээллийг одоо байнгын хорооны гишүүдэд өгсөө. За мэргэжлийн байгууллагууд хамтран иргэдэд сэрэмжлүүлэг мэдүүлэг өгсөн өчтөр нийслэлийн цагдаагийн газар, онцгой байдлын ерөнхий газар, мэргэжлийн хяналтын ерөнхий газар хамтраад шинэ жилийн баяр болж байгаатай холбогдуулан одоо хэвлэлийн баг хурал хийсэн. За энэ сард 13 иргэн архины хордлогын улмаас нас барсан гэсэн мэдээллийг нийслэлийн цагдаагийн газраас өгсөн. За 12 дугаар сар гарснаас хойш хүний амнаас хохирсон 165 хэрэг бүртгэгдсэний 13 нь архины хордлогын улмаас 7 нь осгож нас орсон байгаа юм байна. За мөн 4598 хүн эрүүлжүүлэгдсэн байна. За өнгөрсөн 7 хоногт тэгэхэд 2 хүн шинэ жилийн баярын арга хэмжээний дараа осгож нас орсон юм харамсалтай зүйл гаржээ. За онцгой байдлын ерөнхий газрын дэд хурандаа дуламжрынгийн мэдээлснээр шинэ жилийн баяр тохиолдож байгаатай холбогдуулаад за ер нь энэ салиуд Бенгалийн галтаа иргэдийг болгоомжтой харьцах ёстой харьцаарай гэсэн ийм одоо сэрэмжлүүлгийг өгсөн. За ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын амралт ихсэнтэй холбогдуулаад бага насны хүүхдийг харааг хяналтгүй одоо гэртэн цоожиж үлдээхгүй байхыг онцгой одоо анхааруулсан. За он гарсаар эхний 12 сарын байдлаар улсын хэмжээнд ахуйн төмөр 3826 удаа гарч
16.3 тэрбум төгрөгийн хохирол учирч 77 хүн амиа алдсан байна. Үүний 33 том хүн, 44 нь хүүхэд байна гэсэн ийм мэдээлэл байгаа. За мэргэжлийн хэлтийн ерөнхий газрын хилцээний дарга Баяр болдын мэдээлснээр за хүнсний үйлчлэгээний газрууд дээр чанаргүй бүтээгдэхүүн одоо худалдаалж байгаа талаар хяналт шалгалт хийгээд 312 зөрчил илрүүлээд 192 зөрчилтийн энэ газар дээр нь одоо арилгуулсан байгаа. За ерөнхийдөө иргэд бол одоо хоол хүнсний бүтээгдэхүүнийг зөв зохистой ашиглах ийм одоо хадгалах ийм шаардлагатай байгаа. За зөв одоо буруу одоо хадгалснаас үүдээд одоо иргэд бас хохирдог ийм эрүүл мэндээр хохирдог ийм одоо зүйл байгааг сэрэмжлүүлжээ. За зараа нь үндэсний суудын сонин дээр сэтгүүлч Эрдэнэ цэцэг залгамж халаа булан дээр шантрахгүй гэсэн ийм одоо сурвалжлага ярилцлагыг одоо хийсэн байна. За Монголын баллистик дэлхийд үнэлэгддэг. Гэтэл одоо сүүлийн үед эрэгтэй баллетчдын одоо халаа жоохон баг зэрэг тасрах гээд байгаа талаар одоо мэргэжлийн улсууд бол нэлээд тийм төгшиж явдгаа мэдээлсэн байна. За одоо улсын консерваторийн мэргэжлийн балетын ангийн 2 жилийн одоо төгсөлд эрэгтэй төгсөлд огт байхгүй байгаа юм байна. За одоогоор бол нэг 7-гийн Г ангид нэг 6 хүүхэд хичээлэлж байгаа юм байна эрэгтэй. За тэдний төлөөлөл болгоод болд баяр болор чулуун нааштай ярьцлага хийсэн байна. За тус одоо балетын ангийн багш Мөнх дэлгэр бас ярьцлага өгчээ. За Нью-Йорк Таймс-ийн хараанд өртсөн бүрэгдчин охин Заман Бол гэсэн ийм нийтлэлийг сэтгүүлч Мөнх Цул бэлтгэсэн байна. За бүрэгдчин охин Ашолпан өнгөрсөн жилүүдэд дэлхийн нийтийн анхаарлын төвд байсан. Түүнээс бас дутуугүй 14 настай бүрэгдчин охин Заман Полыг Нью-Йорк Таймс сонин онцолсон байна. За тэрээр дунд сургуульд Саксас сумын дунд сургуульд сурдаг боловч өвөөгийнхаа зааснаар одоо бүрэгдчин болсон. За ингээд сургуулийнхаа завсар чөлөөгөөр бүрэгдээ ингэж одоо малдаг тухайга Нью-Йорк Таймс сонд ярьжээ. За дараа нь та бүхэндээ өнөөдөр сонингоос онцолж хүргэе. За эдийн засгийн өсөлтийн зурхаа гэсэн ийм нийтлэлийг өнөөдөр сонин тэргүүн нүртэй сэтгүүлч Инх Бат бэлтгэсэн байна. За ерөнхийдөө нүрсний экспорт одоо эх жил 42 сая тонн нүрс экспортлно гэсэн байгаа. За энэ бол нэлээд өндөр тоо. За гэхдээ 30 сая тонныг ерөнхийдөө экспортлох юм бол эдийн засгийн өсгөлтөө тэтгэж таарна гэсэн ийм одоо судалгаа байгаа юм байна. За олон улсын томоохон банкны шинжээчид 2020-оос 21 онд эдийн засгийн хямрал дахин эхэлнэ гэсэн ийм одоо зөвгөнлийг хэлж байгаа юм байна. За Монгол банкны ерөнхийлөгч асан зол жаргал 2019 оныг Монгол улсын айсуу хямралд бэлтгэх жилээ гэж ингэж томьёолсон байгаа юм байна. Тэгвэл 20 оноос эдийн засаг эргээд одоо хямрах ийм бас юутай шинж тэмдэгтэй байгаа юм байна гэж таамаглаж байгаа юм байна. Олон улсын валютын сангийн тэргүүн Кристин Лагард юу гэж хэлсэн бэ гэхээр нар ээж байхад дээврээ сайн засах хэрэгтэй гэсэн ийм одоо зүйлийг хэлсэн байна. За энэ нь юу гэсэн үг вэ гэхээр монголчуудын эдийн засаг өсөх нь тодорхой гэд гидсээ илээд илж хэвтэлгүй хар үйл хизээ хаанаас гарч ирээд мөндөр унахыг тодорхой хэлж мэдэхгүйч дээврээ бөглөхөө бодсон дээрээ гэсэн иймэрхүү нийтлэлийг сэтгүүлч Мөнх Бат бэлтгэжээ. За жуулчдыг уруу татахад учир бий гэсэн нийтлэлийг сэтгүүлч Ган Чимэг бэлтгэсэн байна. За энэ бол нэлээд сонирхолтой нийтлэл байсан. За Монгол улсад суугаа бүгд найрамдах Солонгос улсын элчин сайд Жон Ж Нам гэж элчин сайд сарын өмнө ирсэн. За энэхүү элчин сайд маань Сэлэнг аймгийн засаг дарга оргил гэдэг шиг санагдаж байна. Оргилтой одоо ярилцсан яриагаар энэхүү одоо нийтлэл эхэлж байгаа. Тэгээ та бүхэн одоо ингээд одоо элчин засаг дарга хэлсэн байна л да. Одоо ингээд Алтан булгийн бонт руу Орос руу ингээд явж байгаа байгаль нуурмуур руу явж байгаа жуулчид ингээд сэлэнгээр ерөөсөө юу ахгүй байна. Тогтохгүй байна, зочид буудлаар нь буухгүй байна, энд одоо ерөөсөө орлого оруулахгүй байна гэсэн тиймэрхүү утгатай зүйл хэлсэн. За элчин сайд болохоор зэрэг танад одоо ингээ сайхны хөтөлгөөд байлээ,
үнэхээр одоо сайхан одоо тогтчулсан байлээ. Тэн дээр одоо Алангой хатны одоо хөшөө байна лээ. Тэгэхээр одоо жишээлбэл та бүхэн одоо жуулчдад зориулсан бүтээгдэхүүнтэй болох хэрэгтэй. Тэгэхээр Алангой одоо хатны өргөөч гэдэг юм уу тийм зүйл байгуулад одоо Алангой хатны одоо тийм байдлыг одоо сурчилж ингэж чадах юм бол одоо жуулчдад одоо ирнэ. Хэрвээ та нар одоо үүнийг хийж чадахгүй байх юм бол гадаадаас одоо мэрэгчлэлтэн ураад ажилуулж болно. Тэр мэрэгчлэлтэн бол ажиллаа хийгээ явуучих нь харин та бүхэнд одоо тэр бүх зүйлүүд нь одоо үлдэн шүү дээ гэсэн ийм одоо зүйлийг одоо ярьж зөвлөсөн байна. За энэ Өмнө Солонгосын одоо Монгол цуугаа элчин сайд сарын өмнө ирсэн боловч 10-аад одоо аймгаар яваад амжчихсан юм байна. Тэрээр сая жишээлбэл Дорногов аймгийн Хамрын хід дээр очоод за Хамрын хідийн одоо үүх одоо ноён худаг Данзан Аравжагийн одоо намтар бүтээл эрдэм чадлын тухай одоо хэрв одоо ингэж сайн сурчилж чадах юм бол жуулчдынхаа тоог одоо нэмэгдүүлэх боломжтой байна. За нэг одоо Өмнө Солонгосын нэг жуулчин $1200 одоо гадаадад аялахтаа зарцуулдаг гэсэн ийм одоо дүм мэдээ байдгийн байна. За Солонгосын 50 одоо сая гаруй иргэн буддын шашинтай. Тэгэхээр одоо энэ Хамрын хід дээр бол одоо энэ сурчлагыг сайн хийх юм бол одоо жуулчдыг татах бүрэн боломж одоо байна гэсэн зүйл. За Ховд аймагт очихдоо бас элчин сайд юу гэж одоо зөвлөсөн бэ гэхээр манай одоо өмнө солонгосчуудын 5 хүн тутмын нэг нь одоо Ким гэдэг овогтой байдаг. Гэтэл энэ эрт цагт энэ Ким гэдэг овогтой Алтан уулсаас уруудаж Солонгосын хойгт суурьшсан гэсэн ийм одоо үүх түүхийн одоо яриа байдгийн бэ. Тэгэхээр одоо Алтан уулсыг одоо уус дээр одоо өмнө одоо Солонгосын те Ким овогтны одоо өвөг дээдс одоо давж ирсэн одоо энд нутгалж байсан ч гэдэг юм уу иймэрхүү одоо домог түүх зохиож одоо сурчилж чадах юм бол одоо солонгошуудыг татах юм боломж байна гэсэн ийм зүйл ярьсан байгаа. За жилдээ одоо Вьетнам улс руу 3 сая одоо солонгос 7 сая жуулчин Европыг зорчдог бол Вьетнам руу 3 сая жуулчин зорчдог юм байна. Тэгэхээр Вьетнам бол одоо Монгол улстай харьцуулах юм бол одоо үзэж харах зүйл их багтаа ирнэ 3 сая жуулчин аваад байна. Тэгэхээр та өнгөрсөн жил гэхэд 68 мянган солонгос жуулчин ирсэн. Тэгэхээр үүнийг одоо нэмэгдүүлэх бүрэн боломж байна шүү дээ гэсэн. Тэгэхээр одоо тусгай тийм хөтөлбөр зохион байгуулаач. За Булган аймгийнхан бас Өмнө Солонгосын элчин сайдад бас зовлонгоо ярьсан юм байна. За одоо ингээ хөвсгөл рүү явж байгаа хүмүүс манай нутагт ерөөсөө тогтохгүй байна. Энэ одоо дотоодын аялал жуулчлалыг татахын тулд манайх одоо юу хийх хэрэгтэй вэ гэсэн зүйн зүйл одоо ярихад аялал жуулчлал Монгол даяар гайхуулаад байдаг өнөө олон анхдагчтай алдаршуулсан орд өргөө музей одоо байгуулах хэрэгтэй шүү дээ. Ингэх юм бол одоо бас жуулчид ингээд танаа одоо аймагт одоо орлого оруулна гэсэн ийм одоо чухал зүйлийг ярьсан талаар жуулчдыг уруу татахад учир бий гэсэн нийтлэлээр сэтгүүлч ган чимэг иш татаж бичжээ. За сэтгүүлч өнөөдөр сонингийн сэтгүүлч урам мандал халамжийн тэтгэвэр тэтгэмж яагаад хоцордог вэ гэсэн ийм нийтлэл бичсэн байгаа. За нийгмийн даатгалын сангаас манай улсын одоо 120 мянган иргэн тус сангаас тэтгэвэр тэтгэмжээ авч амжиргаагаа залгуулдаг юм байна. Үүний 61 мянган ганц бие ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэн хагас болон бүтэн өнчин хүүхэд байдаг юм байна. За засгийн газрын шийдвэрийн дагуу энэ оны 2 дугаар сараас эхлээд нийгмийн халамжийн тэтгэврийг 15 мянган төгрөгөөр нэмэгдүүлсэн. За асаргааны тэтгэмжийг 6 мянган төгрөгөөр нэмэгдүүлсэн. За тэтгэврийг 155 мянгаар нэмэгдүүлсэн. Тэтгэмжийг 72 мянган төгрөг болгосон юм байна. Нэмэгдүүлж. За тэтгэврийг 155 мянга, тэтгэмжийг 72 мянган төгрөг болгож нэмэгдүүлсэн юм байна. За гэтэл одоо сар бүрийн 10-аас 15-нд одоо хүмүүсийн нийгмийн даатгалын сангаас одоо тэтгэвэр тэтгэмжээ авна гэдэг ингээд хонж өнжөөд үүрээр одоо ингэж оочролдог. За би бас үүнийг бас өөрийн нүдээр бас харж ирсэн. Маш одоо өвлийн хүүтэнд одоо хүмүүс 5-6 цагаас эхлээд ингээд оочролт юм билэ. Тэр хүмүүсийн ярьж байгаагаар болохоор мөнгө нь одоо ингээд ирсэн мөнгө нь ингээд санхүүжилт нь ингээд дуусчихдаг учраас одоо төрүүлж ирсэн нь авдаг гэсэн ийм зүйл ярьдаг. Гэтэл одоо энэ төрийн банкч гэдэг юм уу хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын хүмүүсийн ярьж байгаагаар болохоор тэр хүмүүс одоо ингээд банкнд данс нээгээд картаараа дамжуулаад энэ мөнгийг авах бүрэн боломжтой гэж үздэг юм байна. Гэтэл нөгөө хүмүүсийн ярьж байгаагаар болохоор за ерөнхийдөө бас тэр
данс нээлгэх бас мөнгө байхгүй, эсвэл одоо карт нээлгэх одоо мөнгө байхгүй. Одоо тэрийг чинь хайчвал одоо дахиад одоо авч чадахгүй ч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар одоо сар бүрийн 10-аас 15-ны хооронд хонож өнжиж ойчрлоод байдаг юм байна лээ. Зарим одоо харааны бэрхшээлтэй хүмүүстэр гарын үсгийн баталгаагаа одоо сайн зурж чаддгүйгээс болоод одоо банкн дээр хүндрэл гардаг тухай энэхүү халамжийн тэтгэмж яагаад хоцордог вэ? За хоцордог вэ гэдгийг хашилтанд хийсэн байгаа. Ийм нийтлэлээр хөндсөн байна. За улсын бодлогоор дэмжиж хамгийн их санаа тавьж асран хамгаалах ёстой иргэдэд нүд үзүүрлэхээ хизээ болох вэ? Уг нь төрийн байгууллагуудаас бүх гарц гаргалгааг нь шийдвэрлээд өгчихсөн байхад банкны ажилтнууд тус шийдвэрийг уландаа гიშгэж байгаа нь зүүд нийцхүү гэсэн ийм зүйл байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол иймэрхүү тэтгэмж авдаг хүмүүст нэг удаа үн төлбөргүй улсаас дансыг нээж өгөөд картыг ингээд олгоод өгчих юм бол сар бүр одоо ингэж хонож өнжирч ойчрлох байдал одоо байхгүй болно. Тэгэхээр одоо иймэрхүү зүйлийг одоо хийгээсэй гэж одоо энэ ташимд уриалж байна. За өчигдөр авилаа тэмцэх газраас сар бүрний 25-ныхаа одоо хэвлэлийн баг гурал нээлттэй мэдээлэл хийсэн. За Эрдэнэ үйлдвэрлэлийн үйлдвэрийн 51%-ийг стандарт банкд барьцаалж зээл авсан асуудлаар тус Just Group-ийн захирал Батхүү, за Эрдэнэ үйлдвэрийн захирал асан Ган Зориг, за төрийн өмчийн дараагаар тухайн үед төрийн өмчийн дараагаар ажиллаж байсан сугар нартай холбоотой хэргийг авилаа тэмцэх газраас шалгаад удахгүй одоо энэ шалгалт нь одоо удахгүй дуусах юм байна. Энэ тухай одоо өчигдрийн авилаа тэмцэх газрын мэдээллийн цагаар за мэдээлжээ. За хэд хэдэн анхаарал татсан хэргийн талаар мэдээлсэн. За жидэг зүүн үйлдвэрлэлийн хөгжүүлэх сантай зээлийн асуудалтай холбоотойгоор 3 гишүүний бүрэн эрхийг төтгөлзүүлэх саналыг прокурорын байгууллагад хөргүүлээд байгаа. За нийслэлийн прокурорын газрын ерөнхий прокурор Баяр Магнагийн мэдээлснээр энэ мэдээллийг бол одоо улсын хурлд өргөн хариулахад бэлэн болсон. Харамсалтай нь одоо улсын хурлын чуулган маань хуралдахгүй байгаа учраас энэ одоо санал одоо ингээ хойшлоод байгаа гэсэн мэдээлэл өгж байгаа. За улсын хурлын гишүүн оюун эрдэнэтэй холбоотой түүний хамаарал бүхий итгээд жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэх сангаас зээл авсан гэсэн асуудлыг одоо авилаа тэмцэх газар өнгөрсөн сард шалгаж байгаа гэж мэдээлсэн. За энэ мэдээлэлээ бас баталгаажуулж хэлсэн байгаа. За асхтын салхитын мөнгөний ордтой холбоотой 1.3 сая $1 бэлнээр олдсон. За энэ 1.3 сая $1 тухайн хэрэг шалгагдж байгаа хүмүүс буцаан олгосон гэсэн ийм мэдээлэл хэвлэл мэдээлэлээр гарсан. За авилаа тэмцэх газраас үүнийг бол өгөөсгсөн. За хэрэг нь одоо шалгагдаж шийдвэрлэгдээгүй байхад энэ одоо мөнгийг буцаан олох хөвөлцөн хүндэслэл байхгүй гэсэн ийм зүйл ярьсан байгаа. За дориглогжоо ерөнхий прокурор асан дориглогжоотой холбоотой 4 сая $1 одоо хээл ахуулт авилгад авсан гэсэн ийм зүйл яаж байгаа. За мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байгаа юм байна. За нийтэд мэдээлсэн гэдэг байгаа Алтан дорд Монголын ерөнхий захирал ган болд гадаад улс руу явж гисэн учраас одоо авилаа тэмцэх газрынхан уулзч чадахгүй. За хэрэгт холбогдолтой бусад материалыг шалгаж байгаа гэсэн ийм мэдээллийг өгсөн байна. 60 тэрбум хэрэгтэй холбоотой төгрөгөөр төрийн албыг арилсан гэсэн хэрэг 2 жил яригдж байна. 2017 оны 7 дугаар сард эрүүгийн хэрэг үүсгээд тагнуулын ерөнхий газар, авилаа тэмцэх газар, цагдаагийн ерөнхий газрын мөрдөн байцаах алав хамтарсан ажлын хэсэг гарган мөрдөн шашлах ажиллагаа явуулсан. Ингээд тухайн арай болжоо гэдгийг тогтоосон, харин хэрэгцсэн үгүй юу гэдэг нь асуудлыг шалгахын тулд олон иргэнийг нэг бүрчлэн дуудаж мэдүүлэг авах ажиллагаа хийж прокуророос хэргийг хааж шийдвэрлэж байсан. Харин тагнуулын ерөнхий газраас энэ хэргийг одоо хэрэгт мэдээлэл авлаа, хэргийг сэргийн шалгах шаардлагатай байна гэсэн саналыг нийслэлийн ерөнхий прокурор Баяр Магнад тавиад тэгээ Баяр Магнаа хэргийг сэргийгээд мөрдөн шалгах шаардлагатай гэж ажлын хэсэгт даалгасан гэсэн ийм мэдээллийг өчигдөр авилаа тэмцэх газрынхан өгчээ. За ухаалаг 3 зүтгүүр авсан тухай Монгол Оросын хувь нийлүүлсэн Улаанбаатар төмөр зам нийгэмлэг ухаалаг 3 зүтгүүр авсан тухай мэдээллийг сэтгүүлч олж бэлтгэсэн байна. За энэхүү 3 зүтгүүрийг байгаль амар чиглэлийн төмөр замаар цаг агаарын хүнд нөхцөлд туршсан юм байна. 50 гаруй градусын хүүтэн халуунд ажиллах чадвартай, түүнчлэн ашиглах явцтай. За биеийн гэж байгаа. Биеийн гэдэг нь хашилтанд хийсэн байдлаа өөрөө хянах тийм ухаалаг системтэй юм байна. Ташрын дурдхад Улаанбаатар зам одоогоор 130 зүтгүүртэй гэсэн ийм мэдээллийг өнөөдөр сонив өгчээ. За өчтөр энх хуулдыг огцруулах улс төр
гудамжинд гарах нэ гэсэн мэдээллийг сэтгүүлч Амина бэлдсэн байна. За улсын хурлын даргыг чөлөөлөх шаардлагыг хилцэх боломжгүй гэж үзсэн байна. За уушигны хавдраар нас баралтын 40% нь агаарын бохирдлын сүйдэлтэйгээд өчтөрийн нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын ороонд гарсан мэдээллийг өгсөн байна. За Монгол Ардын намын гишүүн дэмжигчдийн холбоо гэж байгуулагдсан. За холбооны ерөнхийлөгчөөр улсын хурлын гишүүн Мөнхбат сонгогдсон байгаа. За дид тэргүүнээр улсын хурлын гишүүн Б Батэрт нь ажиллана. За ерөнхийдөө хяналтын маш энэ чинь удирдах зөвлөлттэй удирдах зөвлөл нь 13 хүнтэй мөн одоо зөвлөхүүдийн танхим байгуулсан талаар өнөөдөр сонд мэдээлжээ. За Монгол улсын боловсролын салбар тэр тусмаа дээд боловсролын чанар доройтож хөрсөн төвчнөөс ухарсан талаар профессор Бадарч нэг нийтлэл бичсэн өнөөдөр сонин дээр нийтлэгдсэн байгаа. За та бүхэн үүнийг үзээрэй. За хүслэн хүүгийн хүслээ биелүүлж явна гэд. За консерваторийн дэргэдэх хөгжим мужийн коллежийн 8 ангийн сурагч хүслэн одоо оны шилдэг хүүхэд болсон. Тэрээр Италид болсон төгдөр хууртай олон улсын уралдаанд насны ангиллалд Артуртай хамт тоглож нэгдүгээр байр эзэлсэн байгаа. За саяхан бас Чех улсад болсон өсвөрийн төгдөр хууртай олон улсын уралдаанд 3 дугаар байр эзэлсэн. За яг энэ байр эзлээд элчин сайдын яамн дээр ажиллаж байхад нь бас таарсан байгаа энэ хүүхэдтэй. За Америкийн нэгдсэн улсын Аляскийн Анкорижид гэдэг одоо сургуулийн оюутны зөвлөлийн дараагаар гисэр гэж Монгол хүү ажилт юм байна. За 46 жилийн хугацаанд Анкорижийн оюутны холбоог удирдсан анхны гадаад оюутан боллоо гэд түүнтэй сэтгүүл сувдмаа цахимаар харилцсан байна. За Эрдэнэт хот энэ Аляскийн энэ коллеж энэ сургууль хоёр хамтлагын ажиллагаатай юм байна. Эхчлүүсийн харьцаатай. За энэ дагуу одоо энэ сургууль дээр эрс суралцсан. За сургуулийн төлбөрийн хувьд бос сургуулиудаас одоо юу байсан? Харьцангуй боломжийн байснаа гэсэн ийм одоо мэдээллийг өгсөн байгаа. За Forbes сэтгүүлийн дэлхийн хамгийн хүчрхэг 100 эмэгтэйг шалгаруулахад 4-р орсон. Одоо бизнесийн салбараас 1-р орсон гэсэн үг. General Motors корпорацийн ерөнхий захирал Мэри Барагийн одоо тухай нийтлэлийг сэтгүүлч амглан бэлтгэжээ. За дараа нь та бүхэндээ өдрийн сонингоос тоомлж хүргэе. За улсын хурлын гишүүн оюун хоролтой сэтгүүлч ариун цэцэг ярилцсан байна. За саяхан үндэсний шуудан сонин дээр нэр сэтгүүлч Бадамдөржийн ганч эмэгтэй бас улсын хурлын гишүүн оюун хорол ярилцсан байсан. За ярилцлагын гарчиг нь зөвшөлтсөж ойлголцож хамтран ажиллах хэрэгтэй гэсэн ийм зүйл байгаа. За альдуу тэмцэх газрын өчтөрийн мэдээллийг ерөнхий сайдын дүүгийн жидүүтэй холбогдсон хэргийг шалгаж байгаа гэсэн ийм мэдээллийг өдрийн сонинд тэргүүн нүртэй нийтлсэн байна. За улсын хурлын дараагийн болдог 48 цагийн дотор огцор гэсэн ийм зүйл ярьсан байгаа. За улсын хурлын гишүүн оюун эрдэнэ удах зууралдах тусмаа зүхтах гарс улмал багаснаа. За би та одоо ер нь өмнө нь одоо өсгөлэн зарлана гэж хэлж ийсэн. Энэ одоо юу болсон бэ гэж сэтгүүлчийн асуултанд би одоо 40 лөө болсон байгаа. Тийм болохоор би надад одоо өсөх тийм шаардлага байхгүй. Ерөнхийдөө бол би жагсаа цуглаа одоо зохион байгуулж ингэж хийнэ гэсэн ийм зүйлээ тийм зүйл ярьсан байна лээ. За Эрдэнэт Эрдэнэт компани туузын гишүүн Дааган болдын сэтгүүлч Баасан Сүрэнгийн хийсэн ярилцлагын 2 дугаар хүргэлжлэл гарсан байна. За 2000-аас 2008 онд Монгол Ардын нам тасралтгүйгээр 8 жил засаглах үед Монголын олигархууд төрсөн гэсэн ийм одоо гарчигтай ярилцлага байгаа. Та бүхэн өчигдөр одоо үргэлжлэлийн авч утсан бол дээж уншаарай. За улсын аврах Мөнхбаттай өдрийн сонин сэтгүүлт ашнам ярилцлага хийсэн байлээ. За тэгээд Монгол бүхийн оргил цолонд хүрч энийх уламжлалт соёлын том тээгч болцоход хаан ч хамаагүй очиж барилдаад байж болохгүй гэсэн ийм гарчигтай ярилцлага байна лээ. За сэтгүүлч асуусан байлээ. Та одоо ер нь яагаад наадмаас хойш нэг ч барилдсангүй гэсэн чинь одоо залуу хүн шиг том мөрөөдөл тавиад зүтгэхэд хэцүү. Гэхдээ энэ форма алдалгүй ардын хувьсгалын 100 жилийн ой хүртэл барилдъя гэсэн бодолтой байгаа. Доогуур даваанд унаад байвал аврах цолыг сэвтээгээд байх сонирхол надад алгаа. За
За ер нь залуу бөхчүүдийн допинг хэрэгэлдэг асуудлыг нэлээд ярьсан байгаа. Цээжээр нь яар гарчихсан, жигтэйхэн их ааг омогтой болчихсон залуус хаа сайгүй харагдах юм аа. Энэ чинь өнөөх допингийн ул мөр шүү дээ. Энэ залуус ирээдүгөө бодохгүй, допингийн хор нөлөөг ухамсарлахгүй өнөө маргаашийн ганц нэг давааг илүүд үзэж байгаа нь харамсалтай гэсэн ийм зүйлийг одоо Монгол Улсын аврах Мөнхбат ярьсан байна. Тэгэхээр одоо допинг хэрэгжилж байгаа тэр цээжээр одоо яар шаваа тэр нь одоо мэдэгддэг юм байна шүү дээ. Допинг хэрэглэснээр ийм бөхчүүд одоо бас энэ аврагын үгийг бас анхаараасаа. За стей витами гээд дууны эзэн инхлэн гэдэг инхлэнтэй маралмаа сэтгүүл маралмаа ярилцсан байна. За хүний мэдрэмжид хүрч чадсанд бол хамгийн одоо чанартай байдгаа гэд. За стей витами дуугийн химэх онцлог бүтээлээрээ бидний танил болсон залуу өргөн бүтээч инхлэнтэй ярилцлаа гэсэн ийм зүйл байна. За өдрийн сонингийн сэтгүүлч хашчулуун арын нүрт би эх орныхоо төлөө пирус унж ийн гэсэн ийм одоо сонирхолтой одоо өлгөц жижиг богино өлгөц битсэн байгаа. За би одоо надад пирус унших нь бол ашигтай байдгаа. Бензин тос идэхгүй, маневр сайтай. Хоёрдугаар эх орондоо баг боловч гэсэн одоо хувь нэмрээ оруулж байна. Одоо би пирустай уучраас одоо орсуудад ямар ч гэсэн тийм их мөнгө одоо өгдөггүй. Ерөнхийдөө эх орноо одоо боддог сэтгэлтэй хүн байх юм бол одоо том машинуудаас татгалзаасаа гэсэн ийм зүйлийг ярьсан байгаа. За ингээд төгсгөлд нь та бүхэндээ 100-ны мэдээ сонингоос хүргэе. За бизнес хөгжил болондоо Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын төслийн өдөртөч усан дандартай сэтгүүлч оюун чимэг ярьцлага хийсэн байгаа. За Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцыг одоо байгуулахгүй гэсэн асуудал нэлээд олон жил яригдж байгаа. Төслийн одоо мөнгө төргөний хувьд бол шийдэгдсэн гэж одоо төслийн өдөртөч үзэж байгаа юм байна. За Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц төвийн бүсэд эрчим хүч нийлүүлэх боломжтой гэсэн ийм ярьцлага 100-ны мэдээ сонин дээр гарчээ. За өчтөрийн одоо авилаа тэмцэх газрын мэдээлэл, улсын хурлын 5 гишүүний мэдээлэл, за улсын хурлын одоо төрийн байгуулалтын байнгын хороо, нийгмийн соёл шинжилгээ ухааны байнгын хорооны гих мэтлэн бүх мэдээллүүдийг одоо 100-ны мэдээ сонин мэдсэн мэлээ. За нэлээд сонирхолтой онцлог ярилцлага байгаа. За улсын хурлын гишүүн асан одоо сайхан самбуутай сэтгүүл үл олдох ярьцлага хийсэн. За улсын хурлыг тарааж Монгол ардын намыг татан буулгавал ард түмэн алга ташна гэсэн ийм мэдээлэл байгаа. За ерөнхийдөө ярьцлагыг бол тоймолж хүрэхэд нам болохгүй болцоход байгааг би өнөөдөр биш бо 2008 оноос ярьсан. 2013 онд одоо хэвлэлээр ярьсан. За ингээд одоо Баяр, Нямдорж, Батболд, Зандан шатар, Бадамжуна, Мөнх оргил, оюун хорол лүндэ жанцсан дэмбэрэл хүрэлсүү хинх болд нарыг зайлуулахгүй бол нам дампуурнаа. Хэднийг хөөхгүй бол нам 100 жилийнхээ ог хийж чадахгүй гэж би тэр үед хэлсэн. Жирийн гişүүд ч гэсэн захаас аван ярьж хэлж байсан шүү дээ гэсэн ийм одоо зүйлийг ярьсан байгаамаа. Жижиг дунд үйлдвэрлэл 60 тэрбумын хэрэгээс өмнө энэ хүн амны хэрэгүүдээр нь ардын намын сонгуульд орох эрхийг нь хасч татан буулгах ёстой. Ерөнхийлөгч энэ асуудлыг шийдвэрлүүлэх хэрэгтэй. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл ардын намын асуудлыг яаралтай авч хилцээд татан буулгах ёстой гэж одоо улсын хурлын гишүүн асаа сайхан бэлэг ярьжээ. За шинжилгээ академийн хил зохиолын хүрээлэнгийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажлын шинжилгээний гавьяа зүтгэлтэй академич болттой сэтгүүлч оюун ярьцлага маань их хил маань нийгмийн баялгаа гэж. За ерөнхийдөө бол монгол хэлийг одоо баялаг үгсийн сантай эртний хэл гэдэг энэ талаар одоо та юу гэж боддог вэ гэж ярьсан байгаа. За орчин цагийн монгол хэлний талаар ямар бодолтой байдгийг ярьсан байгаа. За монгол хэлийг ер нь судалсан байдал ер нь хэр байдаг талаар ярьсан байгаа. За ер нь та сүүлийн үед одоо юу хийж байна гэсэн ийм их одоо ярьцлагыг 100-ны мэдээ сонин дээр өгсөн байна. За ингээд өнөөдрийн өдөр тутмын сонингийн том өндөрлөлөө маргааш 9 цагаас 30 минутаас эргээд уулзъя. Өдрийн сайхан өнгөрүүлээрэ баяртай.